Шинэ жил гэхээр таны хувьд ямар дуу сэтгэлтэй эгшгэлдэг вэ? Хүн бүрийн хувьд тийм гэхэн аргагүй тийм гэгээлэг, өнгөлөг мэдрэмжийг хүргэдэг шинэ жилийн баярыг дуу хөгжимгүйгээр төсөөлөхийн аргагүй. Тэгвэл энэ үеийн эрхэм хүндтэй зочин маань Монголын ард түмний зүрх сэтгэхэд олон сайхан уран бүтээлийг хүргэсэн эрхэм уран бүтээлч оролцох болно. Сайн уу сайнаа нэвтрүүлэг болон UBS телевизийн шинэ жилийн баярын хөтөлбөрийн хамтран ажиллагчаар MCS Coca-Cola. Баярын хөтөлбөрийн албан ёсны түнш Coca-Cola. Хүслийн шинэ жил. Дэмжигч 7 хоногийн гайхалтай өөрчлөлт F7D. Солонгосын алдарт боо сайхны брэнд. Одоогоос яг 18 жилийн тэртээ сайн уу сайнаа нэвтрүүлгийнхаа хойморт шинэ жилийн баяртай урин шинэ жилийн дууны хатан хаанаар өргөмжилж байсан бидний хайртай уран бүтээлч энэ үдэш 2025 оны отхон дугаарт маань эрхэм хүндтэй зочин болон хүрэлцэн ирлээ. Монгол улсын гавьяа жүжигчин Зууны манлай эстрадын дуучин шинэ жилийн дууны хатан хаан Батмөнхийн Саран туяа нэвтрүүлгийн мандлахыг хүлээн авсан байна. Шинэ жилийн баярын мэнд хүргэе. За нэвтрүүлгийн маань урилгыг ямар сайхан тайцтай болсон бэ? Хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Шинэ жилийн баярын мэнд хүргэе. Шинэ оны мэнд хүргэе. Шинэ жилийн баярын мэнд хүргэе. Хүргэе. Хамгийн дараа шинэ он гарч байгаа юм байна. За би танд хүсэл тавьж байна. Та маш хурдан нэвтрүүлгийн маань зүгээс бэлдсэн 8 асуултанд хариулах ёстой. За дуртай. Тайзан дээр гарахаасаа өмнө заавал хийдэг зүйл юу вэ? Заавал хийдэг зүйл гэвэл микрофоно чихвчээ ажиллаж байгаа хэсгийг шалгадаг. Нэгдүгээрт тольддог. Заавал тольддог. Жохон хүнтэй ярихгүй, утас мөц сорилдохгүй байгаа. Зүгээр жохон тайван ганцаараа байх дуртай. Бяцлагдаг. Өөрөөс хэлбэл тий. За таны дуулах дуртайч олонний өмнө баг дуулдаггүй дуу нь одоо санаанд нь орж байгаа дуу. Мэд хүү гэдэг дуу байгаа. Хайрын зун гэдэг дуу. За хамгийн сүүлд таны сэтгэлийг юр бусаар хөдлөсөн бусад уран бүтээлчийн дуу нас нэгийг татвал. Юу Sweet Emotion-ы хамтлагийн дуусан нөгөө дуули шинэ жилийн гэсэн чи цэцэтэй хамтраад аюу гоё хамтрал болсон байлээ. Алив ананаста дахиа алив ахта дансаа амар гоё нэгсэндээ бас нэг тийм монголчуудын маань аюу гоё тийм өгөөмөртэй нэг юм гоё эрг тийм позитив дуу байсан. Цаг үеийн мэдэрсэн гоё шинж аюу гоё хамтрал болсон тий. За баярлалаа. За болцсон уу? За баярлалаа. За 2025 оны сайн уу сайнаа нэвтрүүлгийн маань отхон дугаар үзэгч түмэндээ хүрч байна. Тэгээд дуучин Саран туяаг сайн уу сайнаа нэвтрүүлэг маань 18 жилийн хугацаанд 4 дахь удаага ийхүү хоймортой урилаа. Таныг бас үргэлж урилгын маань таатай хүлээн авдагт маш их баярлалаа. Баярлалаа. Их сонирн байна. Сайнаг нэг 7-8 онд үлээ хоёлоо ороход чи дөнгөж маам болчихсон гээл те байсан. Тэгэл нэг тийм хоёр эмэгтэй хүн нэг тийм хальт нэг хувийн нууцаа ярьж байгаа юм шиг тэгж ярьдчихсэн. Тэгээд тэр үеэс хойш бол их олон нэвтрүүлгүүд эфирүүд гарсан бах Цанагийн хувьд. 38 наснд тийм шагналаа, тийм титэм өгнөдөг бол их романтик бэлэг байсан гэж би боддог. Шинэ жилийн дууны хатан хаан гэдэг энэ гайхамшигтай өргөмжлөө таныг өргөмжилж өнөөдөр таны хатан хааны тэдмийг тань бас танд одоо ямар ч байсан одоо хатан хаан гэдэг ингээс гарч байна. Хатан хаан гэдэг энэ өргөмжлөг хүртсэн таны яг одоо энэ төрж байгаа сэтгэлийг сонсомоор байна. Энэ одоо ер нь уран бүтээлч чи ерөөсөө ингэж бидэг авч үзээгүй юм байна.
Би ингээд шинэ жилийн дуу дуулчаад ерөөсөө яг мисс шиг юм титэм авчихна гэж даанч бодсонгүй. Энэ үнэхээр гайхалтай байна. Миний хувьд бол манай энэ сайнаас ток шоу чи ерөөсөө миний өвлийн үгэн болчихлоо л доо. Тэгээд гайхалтай энэ сайхан хамгийн гол нь бас энэ тэтмийг гардуулахад бас үнэтэй өмнөр оруулсан үзэгчдийн минь санал их нөлөөсөн болоо гэж бодож чинь. Тэгээд эрхэм та бүхэндээ маш их баярлалаа. Цаашаа ч гэсэн энэ тэтмээ хамгаалж зөндөө олон шинжлэлийн дуу туурах болно, дуулах болно гэж амлаж байна. Маш их баярлалаа гэж хэлмээр байна. Одоо ч гэсэн талархаж байна. За саяны билет суултын төгсгөл буюу энэ ярилцлагын маань эхлэл. За өнөөдөр таныг 25 оны отгон дугаартай урьдаг маань бас учиртай. Одоо он солигдчих юм бол Монголын урлаг цэцгсэн 40 жил нь эхэлнэ. Энэ бол танд бас их зүйл бодогдуулж байгаа, их зүйлийг төлөвлөж байгаа яг ийм зааг гэж бодож байна. Тий. Ер нь чамгүй удаан дуулчлаа шүү л гэж бодогдож байна. Дээрэс нь маш их хариуцлага байгаа юм шиг санагддаг шүү дээ. Бид нар ингээд нас ахих тусам одоо ингээд тайзан дээр удаан одоо дуулах тусмал бид нар одоо залуу хойч үедээ юу үлдээх ёстой вэ те? Туршлагатай хүн бол туршлага хуваалцахгүй бол туршлага нь ингээд жоохон зэврээд шал дэмий болчих болов гэж бодод байгаа байхгүй. Тэгэхээр хугацаанд дуусгасан өмнө те залуучуудтай ингээд айгуу сайхан хуваалцаад ер нь дунд насныхандаа ч гэсэн ер нь өөрсдийн коллег хамтран уран бүтээлээ туурвдаг үе тэнгийнхэндээ ч гэсэн хуваалцахад ер нь би хизээч үгүй гэдэг бол дандаа нээлттэй байдаг. Миний нэг тийм хувь хүний тийм зан характер нь ч тийм юм да. Өөрөөр хэлбэл үзэгчдтэй би бас нууц дэлгүүлэх гэсэн юм л да. 40 жилээ зориулсан дуучин Саран туяа үзэгчдтэй одоо ямар бэлэг бэлдэж байгаа бол уран бүтээлчийн хувьд бас нэг даваа гэж харж байгаа гэж бодож байна. Миний 40 жилийн ойг угтаад ерөн бол одоо телевизүүд бол үйл ажиллагаагаа эхэлсэн байдаг. Би өөрөө бас их баяртай байгаа. Яагаад вэ гэхээр би үндэсний олон нийтийн телевиз, Улаанбаатар телевиз, 25 дугаар телевиз ууг тэгэл боловсрал гэл тэ Монгол HD олон телевизүүдтэй хамтран ажилладаг. Гэхдээ энэ дундаа бас централ телевизтэй яг юм видео концерт хийн гэдэг бол маш миний хувьд бол том байсан. Тэгэд би бас догдолж байгаа. Дээрэс нь 2026 оны 6 дугаар сарын 6-ны өдөр 6 цагаас хаалга нэгтгэхээр төв цэнгэлтэхэд одоо миний 100-ны манлай урлагт 40 жил тоглолт хийхэд одоо ер нь одоо бүх бэлтгэл ажлууд нь эхлээд явж эхэлж байна. Тэгэхээр бол одоо бас урлагт олон жил хамт уран бүтээл туурвсан одоо Монгол улсын гавьяа жүжигчин Ариунаг тоглолтоо хийж хахад л би бас сэтгэс нагаар галтай догтлоо бас дараа нь би нэг хийндэ гэж бодоол тэгэл одоо юуг нь хаагур нь ямар ололтууд байна, ямар амжилтууд байна, ямар алдаа байна бүгдийг ажиглаад сууж ялаа. Тэгэд энэ бол миний хувьд бол ганцхан миний тоглолт биш л дээ. Яагаад гэвэл сараа өдөг хүртэл 40 жил хэн тусалсан, хэн өөдөн татсан, хэн хамтарсан тэр улсуудын бас баярлалаа тэр уран бүтээлчтэй. Тэгээд ер нь бол эн чинь миний түүх биш, эн чинь одоо рок попын түүх байхгүй. Рок попын 40 жилийн түүх гэсэн үг шүү дээ чи ерөөс. 100 дамжсан түүх. Тий, 100 дамжсан. Энэ их том сюрприз. Яг энэ сюрпризыг яаж ярих вэ гэд бодоо сууж итэл сайнаад урагдчих юм. Гүн сайхан. Бид нар бол мэдээж хамтарч ажилладаг учраас энэ тухай мэдээллийг би бол мэдчихсэн шүү дээ. Тэгээд хамгийн гол нь таны одоо үзэгчтэй барих энэ бэлгийг нэвтрүүлгээрээ дамжуулж өөрөөр тань хэлүүлэхийг хүссэн юм аа. За мэдээж төдийгөөс өдий хүртэл олон сэтгүүлч тантай ярихдаа мэдээж ингээл анхны уран бүтээл, урлагийн тайз руу яаж орж ивэл бүх л ярилцлагуудын уршил дээр энэ яригддаг баха. Гэхдээ би яг энэ мөчөд бол 16 настайдаа та мэдээж урлагт дурлаад тайз руу гараад тэр шийдэл одоо гаргаад өөрөө ингээд урлагийн хүн болохдоо өнөөдрийг ер нь мөрөөдж ирсэн үү эсвэл би тийм болно гэж өөртөө бардам амлаж ирсэн үү? Ер нь бол манайх нэг юм юу айл байсан юм аа. Айлууд чинь нэг юм социализмын үе чинь хандаа хевстэй айлууд гэдэг шүү дээ 10 шиг. Тэгээд тэр орой унтахад одоо ямар утас мус ширтэх биш те. Телевизээр хөгжим сонсох биш. Одоо тэр хевсээл ширтдэг байхгүй юу? Хевсний хээг ингээд ширтэж байхдаа би одоо тэр чи одоо мөнгө харандаа хамтлагт дуучнаар орцсон байсан. Дагалдан дуучнаар. Тэгэхэд л ингээл нэг том тайз ингээл маш олон үзэгч түмэн цугалтсан. Тэгэл ингээл маш гоё гэрэл ассан нэг тийм тайзыг би зүйлдэг. Мөрөөдд дотроо нүдэндээ хардаг байсан. Тэр мөрөөдлийг ер нь гэхдээ надад нэг энэ мөрөөдлийг биелүүлэхэд нэг амар зовсон юм байхгүй. Би өөрөө нэг хүн одоо ингээл анх төрөөдөл ингээл хүчил төрөгчөөр ингээл байгаагаараа ингээл энгийн аргаар ингээл амьсгалдаг шиг
би ингээд дуулах дуртай учраас дуулах дуртай хүсэлтэй одоо ингээл одоо автаад л ингээл дуулсаар явсан. Ингээл дуулсаар байгаад ингээл 39 жил болчлоо шүү дээ тий. Надад бол дуулах нь хэцүү биш. Дуулахад бэлтгэх нь хэцүү юм шиг санагдав. Жишээлбэл одоо нэг юм аутфит, мөсөн, нүүр, мөр энэ хувцас сунар нь айгу хэцүү юм шиг санагддаг. Дээр үед бол одоо нэг юм чанмал джинстэй тэгэл нэг том аавын томцон цамцтай гараад дуулчих нь арай хялбар юм шиг санагдаад байгаа юм л та. Тэгээ Германы Вермона одоо синтезаторыг зөөлцөөл те бөмбөрийн Чарльстон барьжгүйгээл соёлын клубөөс зөөж мөөжгүйгээл карантны хүүтэн ус дэлгүүрийн Треска гэдэг загсны консервтэй идэл ингээд л байсан. Тэр дуулж исэн үеийг амархан хялбар юм шиг санагдаад байгаа. Дэмжигч 7 хоногийн гайхалтай өөрчлөлт F7D Солонгосын алдарт гоо сайхны брэнд. UBS телевизийн шинэ жилийн баярын хөтөлбөрийн дэмжигчээр Солонгосын гоо сайхны алдарт брэнд F7D брэнд хамтран ажиллаж байна. Та бүхэнд шинэ жилийн баярын мэнд хүргэе. Та бүхэн энэ ярилцлага бол шинэ жилийн баярт зориулсан үзэгч түмэндээ хүрж байна. Тэгээ би бас таныг нэвтрүүлэгтээ зориулсан бас уран бүтээлээсээ сонгож ирээрэй гэд хүсэл тавьсан байсан. Гэхдээ энэ удаад би үзэгчдэд зориулсан нэг дууны хүсэлт тавих гэсэн юм аа. Цагаан шүн дуугаа яг одоо дуулж өгөөч. Акапелла юу? Тийм. Ширхэг ширхэг. За нэвтрүүлгийн маань зүгээс таны хамтрагчийг бас би дуурсан. Оо тийм үү. Гэхдээ одоо та хоёр бол одоо магадгүй уран бүтээлийн тайзан дээр би бинээ харж байсан баха. Гэхдээ баг дуулах хөгжимдөгтэй анх удаа байж магадгүй гэж миний хувьд бол тааварлаж байна. За зочин өрхөд бэлнэ. Оо тэгэл та. Хин байж За сайн уу нэвтрүүлгийн урилгаар гитарчин хөгжмийн зохиолч Ир болд хүрэлцэн ирсэн байна. За урилгын маань хүлээ авч хүрэлцэн ирсэн. Маш их баярлалаа. Сайн байна уу? Баярын минь. Цагаан сарын шинийн 1-2-ны өдөр Хүрлбаатар гонд уулздаг залуу мөн байна те. Ширхэг ширхгэр бодрон хайлах цасан ширхгүү Сэвшин үлэх үли салхин намуухан дулааха Сэтгэл хүртэл нэг л хачин таван чаргалтай Шинжилий цагаан шүн дулааха Сэтгэл хүртэл нэг л хачин таван чаргалтай Шинжилий цагаан шүн дулаахан амгалаа Өнгөнгөөр анивчах хотын годомжаа Үлийн үлрэл гэрэлэнэ Саруулхан гэгэдэ Үйтхөр үргэх хосын инэд дүүрэн баясалтай Учирлий цагаан шүн дүлгөхөө намуухан Үйтхөр үргэх хосын инэд дүүрэн баясалтай Учирлий дулаахан амгалаа Ширхэг ширхгээр бодрон хайлах цасан ширхгүүд Сэвшин үлэх өвлийн салхин намуухан дулаахан Цагаан цав цагаахан цасан ширхгүүд нь дээрээ
столно цантах цонхыг шүргийнхэн ажмаар будурна аллаг үрсэн ногоохон гацуурхна чимээ аз жаргалын цагаан шүү дулаахан жаргалтай аллаг үрсэн ногоохон гацуурхна чимээ аз жаргалын цагаан шүү ариухан жаргалтай дун цагаанаараа гялтаах шинжилий шүү дурсам сэтрэн донлуулаа нэгийг бодуулнаа духурыг хаягун хачим сонсогдоо шинжилий цагаан шүү дулаахан жаргалтай духурыг хаягун хачим сонсогдоо шинжилий цагаан шүү дулаахан жаргалтай цагаан шүү За нэвтрүүлгийн маань хүсэлтийг хүлээн авч залдаг усуд юм байна. нэг ч Браво нийлгүйгээр маэстро. яаж ингэж Яста мундаг нийлж нэгч мэдээгүй ямар мундаг тоглодог юм бэ? Баярлалаа. Таныг дараа нь цааш ч ихсэн урьж явах болно. Энэ жирөөсө гайхалтай хүн байна. Нэрээ шүтэж байна. За Браво. баярлалаа. Баярлалаа. Шинэ оны минь хүргэе. Сайхан баярлаарай. За Йоо баярлалаа. ямар сайхан юм бэ? Гоё юм уу? Шүтжтэй. Мундаг хүн байна. Дуучны нэгч бэлдэг байхад ингээд ийм гоё дуулуулчихдаг Би тий. харин хэлсэн юм л да. Цагаан шин дууг юм Нюанс чи бол ингээд нарийн гэсэн мундаг. чинь Нэг унтраач. тоглоно гэчээ гэдгийгсэн. За танаас ийм үнэлгээ авна гэдэг бол бас мэдээж уран бүтээлчд маань сайхан Тий. байх гэж бодож шүү дээ. Айгуу сони юм биш үү? Чин акапелла ингэж дуулж үзээгүй айгуу тийм нэг тийм өвөр мүц Илүү гоё мэдрэмж юм байна. Тэгээ би чи өөрөө уулна айгуу энэ намхан дуултын тэгсэн чинь нөгөө бүр гитараа дагаад ингээд гитарчныхаа нөгөө эмоцыг дагаад вааста амар дуулдаг байна шүү дээ. Бүр ингээд хөтлөөл аваа явчихдаг баг. Тийм байна. Айгуу гоё юм байна. Тэгээд ер нь ийм акапелла ийм тоглох акустик маягаар хувилбараар тоглол гоё гэдэг юм байна шүү. Баярлалаа. Таны уран бүтээлийн бас Намайг нэг бас хамтрагчийг надад бас ийм нээж гоё өгсөнд. одоо өнцөг нээж өгсөнд баярлалаа. Баярын хөтөлбөрийн албан ёсны түнш Coca-Cola хүслийн шинжил. Дэмжигч 7 хоногийн гайхалтай өөрчлөлт F7D. Солонгосын алдарт боо сайхны брэнд. Өдөр тутмын арьс арчилгааны ухаалаг шийдэл F7D Fabulous 7 Days. Бүгд найрамдах Солонгос улсын гоо сайхны бүхэл стандарт шаардлагыг хангасан өдөр бүр хэрэглэхэд тохирсон арьс арчилгааны брэнд. Арьсыг зөөлөн цэвэрлэж, чийгшүүлж, тайвшруулан, гэрэлтүүлэх үйлдэлийг нэг дор хослуулсан Daily Care болон арчилгааны бүтээгдэхүүн. Propolis, витамин ургамлын ханд, гиалуроны хүчил зэрэг арьсанд ээлтэй, тэнцвэртэй найрлагатай. Өдөр тутмын энгийн арчилгаагаар дамжуулан 7 хоногт арьсанд мэдэгдэхүй зөөрчлөлтийг бий болгох шийдэл. Ажил амьдралын хурдтай хэмнэлт тохирсон хэрэглэхэд хялбар авсаархан савлгаа дизайн. F7D 7 хоногийн гайхалтай өөрчлөлт. Үзэгч та бүхэн UBS телевиз дээр сайн нэвтрүүлгийг хүлээн авч үзэж байна. UBS телевизийн шинэ жилийн баярын хөтөлбөрийн хамтран ажиллагчаар MCS Coca-Cola
хүслийн шинэ жилээрээ хамтран ажиллаж байна. Би тантай бас нэг сайхан дурсамж сэргээх гэсэн. Таны хувьд ер нь амны бэлэгт ер нь хэр итгэдэг вэ? Ер нь дандаа л амны бэлгээр. Монгол хүн бэлгээрээ гэдэг. Тэ бэлгээрээ, амны бэлгээр. Ер нь амнаас болж игэл муу юм гарахгүй дандаа л сайхан юм. Би тэгтээ бүр нэг чигтэйхэн нөгөө Манилов гэж хүн байдаг шүү дээ. Манилов шинэ мичтэй гэж орсууд ярьдаг юм. Манай ээж тэг шоолдог гэсэн. Их мөрөөддөг хүн байж гинэ Манилов гэж овогтой. Тэгэл Манилов шинэ мичтэй гэдэг нь Маниловын мөрөөдөл гэж байгаа. Тэгээ би одоо ингэнэ, би одоо тэгнэ гэхлээр манай ээж Маниловын мөрөөдөл гэж тэгдэг байхгүй нэгсэн. Миний ингээд хор ширэг хөдөлгөөд идэг гэсэн юм шиг юм л да. Тэгээд тэгтэл хүн би сайхан юм бүтээсээ, сайхан юм хийгээсээ гэд ганцхан мөрөөдөх биш тэрийг чи хэрэгжүүлэх хэрэгтэй болчиход байна шүү дээ тий. Одоо бол бидний одоо нэрэн үе чинь бомбын эрен үе гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр болжгүй л муу юм бодохгүй дандаа сайн юм амнасаа гаргаж сайн юм бүтээхийн төлөө, сайн үйлсийг дэлгэрүүлэхийн төлөө сэтгэл зүрхээрээ байх хэрэгтэй л гэж хэлдэг. Тэгээд нэгэнт одоо ард түмнээс энийг хайр хүндэтгэлийг авчгаад энэ их гоё мундаг авьяаслаг хүчмэн зохиолч нараас ийм олон сайхан дуунуудыг аваад урын сандаад бүр ингээл тий баяжуулчаад одоо бүх юм авчгаад эргүүлээд өгөх хэрэгтэй шүү дээ тий хайрыг, уран бүтээлийг, анхаарлыг бүгдийг өгөх хэрэгтэй. Тэгээд нэгүүлсэнгүй үйлсд оролцох хэрэгтэй. Хүнд ер нь зүгээр нэг зөрөөд өнгөрөхөд одоо ингээд нэг гоё хүндийг нэмсгэл биелүүлнэ гэдэг бол тий миний хувьд аягүй чухал юм шиг санагддаг. Олонний танил учраас оо сайн байна уу гэл уулга алдаал нэг хөрх мэдлэнгүүт нь би хөөе гэл эхлэндээ манай хүүхдүүд ээжээ та танд юм уу гэл тэгэхээр ээжийн танд юм аа л гэдэг ус. Тэгэл ер нь манай үзэгчд фэнүүд одоо ингээл гудамжинд дайрлаж байгаа өсөө дандаа л гоё сайхан мэдлэл явдаг ш. Намаа хараад тэр ярваасан үнийг би сандгүй. Дандаа гоё инээдэг. Бидний ер нь нэг тэмж гомдолч момдлол хэцүү байна инээ тэр гэдэггүй. Дуртаадаа дуулсан. Дуртаадаа ингээл явж байна. Яах вэ бидний орон зайрын ус нэг жоохон дайрж марих гэдэг бол бас хамгаална. Тэгэхээс бол болж илгүүл хүмүүсийг баярлуулад л явъя гэж боддог. За амны бэлэг гэж онцолж ярьсны учир одоо тайлагдана. Хоёулаа дэлгэцэнд үзэгчтэйгээ хамт хэсэг бичлэг үзье. Магадгүй тухайн үед анзаарсан баха. Гэхдээ одоо эргээд санахад сайхан дурсамж авах гэж бодож байна. оны 6 дугаар сарын 22-ны өдөр дугаар 168 Төрийн Ордон Улаанбаатар хот урлагийн байгууллагад санаачлаг үр бүтээлтэй ажиллаж үзэгчид залуучуудын сэтгэлд нийцсэн олон дууг мэрэгжлийн өндөр түвшинд дуулж Монголын эстрадын урлагийг хөгжүүлэхэд оруулж байгаа хувь нэмрийг нь үнэлж дуучин Батмөнхийн саранд туяад Монгол улсын ардын жүжигчин цол Монгол улсын авиа жүжигчин цол бүртээсүгэ зарлиг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Нацгийн баг банд. Монголчууд ашигтай мэлгээс амны бэлэг гэж ярьдаг юм. Миний зарилгийг уншсан манай ажилтан үгийн алдаа байтгаад цэг таслын алдаа гаргадаг хүн байгаа юм. Ихнийх нь бай хүн. Яагаад ч ардын жүжигчин гэдэг үг аюу жүжигчин оронд хэллээ. Тэгээ тэр амны бэлгийг хэрэгжих болтугай гэж ерөөе дөө. Үзэгчд хандан энэ баярт мөч хаваалцахгүй юу? Юуны өмнө Монгол улсын минь төрийн сүлдэр шүү гэж хэлмээр байна. Энэ сайхан өдөр гайхамшигтай шагналыг хүлээж авч би өндрөөр өнөөсөндөө сэтгэлийг хангалуун байна. Энэ бол миний уран бүтээлийг байнга туурж урлагийн онгодоор намайг ивэж байдаг. Миний уран бүтээлийн найз нөхөд уран бүтээлийн хөгжмийн зохиолч арга найрагч нар анушруу шиг миний дууг байнга сонсож байдаг, сонсогчтой минь, фэнүүдтэй минь сэтгэлийн бэлэг болов гэж бодож байна. Тэгэхээр мэдээж ард түмний уран бүтээлч тийм ээ. Тэгэхээр ард түмэндээ яг энэ мөчөд юу амлаж чадах вэ? Ард түмэндээ улам сайхан уран бүтээл, чин сэтгэлийн уран бүтээл амлана. Зөндөө олон дуунуудыг амлана.
маань өнөөдөр гавьяа жижигч Монгол улсын гавьяа жижигч авч байгаа би маш туйлын их баяртай. Би баг өөрөөс нь илүү баярлж байна. Яг гэвэл аав нь бас харж байгаа хаа. Тийм учраас манай Сараа бол үнэхээр Монголын рок pop болох үнэтэй хувь нэмэр оруулсан. Өөрийн гэсэн алтан хуудасаа бичсэн ийм дуучин төр зэсэн нүдэ олсон ийм шагнал өгчээ. Тэр сонсоод үнэхээр баярлсан. Жохон өдмөс туссан шүү бас. За манай Монголын рок попыг бас төр үнэлж байгаад би уран бүтээлчнийхээ хувьд үнэхээр баярлж байна. Сарантай ятгаар бол бас нэгэн үеийн дуучид. Тэгээ Сараа маань үнэхээр хийдэг юм хийсэн хүн. Тэгээ Сараа бол авах ёстой хүний нэг гэж бодож ирсэн. Тэгээ би Сарагийн маань дуу сонсдог мянган фэнүүд бас баяр хүргэе. Монголын рок поп бол хийсэн юмтай ариун их сантай тий. Одоо бас өөр ингэсэн бие даасан том урлаг болж Монголд хөгжсөн бол одоо бас манай одоо энэ гавьяат тусын улсууд энэ одоо нөр хөндлөмөр тий. Энэ бол мундаг том амжилт шүү дээ тий. Багийн характер аваа юу гэдэг чадлаа гэж тийм байна. Би чадлаа бас нэг багийн хавар байсан гэдэг онцлог. За, UBS автор фонд байгаа баян юм аа. 20 жилийн төлөв бичдэг байна. 2005 онд. Гавьяат аваад 20 жил болсон юм байна. 20 жил болсон. Энэ гоё байгаа ч тийм. Аюу гоё юм, яасан гоё юм бэ? Би сурвалжилж явсан байна. Ер нь нэг бас телевизтэй ойрхон бас уран бүтээл туурвдаг дуучны хувьд бол айгүй азтай юм биш үү? Хөө нэг хэсэгтээ юу гэдэг лээ Сараа баг хувийн телевизтэй юм шиг. Сарагийн хувийн телевиз. Хувийн хөгжмийн сувг юм уу гэж ярьдаг байсан. Гэхдээ яг үнэндээ бол бид нар өөрсдөө л хандлагаас л болж байгаа шүү дээ. Өөрсдөө л нэг дотн ойрхон ажилладаг байсан. UBS телевиз юу гэж хэлнэ үү гараал өргөөл очдөг байлаа шүү дээ. Одоо ч тэгсэн хэвээр. Нэгсэндээ бол ер нь хамтрагч гэдэг бол ер нь бүх үед хамтрагч л байх хэрэгтэй. Ганцхан одоо цэцгэлж салгилж одоо явж явах үед нь биш. Бас ингээд зах зээлийн хүнд үе, ковид гэл янз янзын одоо үед чинь бол ингээл хамтлаа байх хэрэгтэй. Тэгээд зовсон нөгөө нөхрийн чанар зовсон цагт те бол яг л тийм учраас миний хамгийн зүрхний минь бас телевиз шүү. Баярлалаа та нартай. Гайхалтай сайн баярлалаа. Чимэд бүр сурвалжлага аваад сууж яддаг зогсчихдаг шүү те. Тэгэл залуухан байсан бах те. Дөнгөж л орсон байсан уу? Тийш дээ 2005 он гэдэг UBS-д ороод 5 жил болж ирсэн байна. За. Гайхалтай байна. Тэгээ миний хамгийн гол хүргэх гэсэн санаа бол 20 жилийн өмнө таны одоо гавьяатыг гардуулах зарилгыг Монгол улсын ардын жүжигчин гэж онцолж ижээ. 2026 онд 40 жилийн одоо ойгоороо үзэгчд өмнөд гайхалтай бэлэг бариад Монгол улсын ардын жүжигчин цолвор дээрээ гэж өрөөмөр байна. За, Ерөөл Батарч болтох бай. Төрмэн өөрөө саяархаад одоо шагналуул би дуртай яал одоо шагналаа. Гэхдээ би бол шагналын төлөө бол ер нь дуучин хийдгүү, дуулдгүү зүгээр урамшуулал эрүүл би баярлал авдаг. Тэгэхээс бол одоо бас нэг тийм авах ёстой цаг нь болчлоо ч гэдэг юм уу те. Нэг хэсэг сая Соквестар тэмцээний дараа л нэг жигтэйхэн шуурсан шүү дээ. Тэгээ би бол жоохон дуртай байгаагүй. Дотроо бол нэг одоо масс удирдаад тэгэнгүүт л ерөнхийлөгчийн тамгын газар шийдвэр мэдрэг гаргана гэж бол байдгүй байх л гэж би бодож байна. Тэгээд бодлого бас өөрсдийн төрийн бодлого байдаг байлгүй те. Тэрийг өөрсдөө дагаад л болно шүү дээ. Тэгэхээр бол ер нь тэгээ шагналыг орилох гэж дуулаагүй гэдгээ бол хэлсээр ирсэн. Тэртээ тэргээр ер нь амьдрал би залуугасаа ер нь их тийм шагнал гавьяа шагналаар бэлтгэж ирсэн л те. Пентатоник, наадам, Ази Давси, Гран При гэдэг. Тийм учраас ерөнхийдөө нөгөө цаг тухайдаа үнэлэгдэжсэн дуучин болохоор нэг их ингээл би намайг дөвөлгсөн гэж гэдэг юм одоо ингэсэнгүү гэж их дургүй. Тэгээд аав ээж маань ч гэсэн намайг их тийм даруу байж даруухан байх хэрэгтэй гэдэг багаас нэгээд сургацсан болохоор. Тэгээ одоо манай ардын жүжигчин Хөлбөрийн Баатар одоо цогцлмаагүй би бэр байх хугацаанд би энэ мундаг хүнээс ямар шүү игэл даруу байх, ямар ухаа хиймэл даруу биш, жинкнээсээ даруухан байх, хүнлэг байх энэ ёсыг бол одоо суралцсан. Одоо ардын жүжигчин төрийн сойрхолд одоо сувдаг хичээсээ тий. Одоо анхныхаа хань ган хуйгийнхаа одоо эгчнэр нь хүргэн ах нар маань байсан одоо базууд гэсэн үг тий. Тэд нар маань одоо мундаг усуудаа суралцсан шүү.
Тэгээ даруухан байх гэдэг чи одоо жинхэнэ одоо сэхэтэн элит гэр бүлийнхэн одоо хэрхэн даруухан байж өдийг хүртэл одоо тэгж овоож товьсон хүрэн хураагаагүй зүгээр. Даруухан байсан ч хүлээн зөвшөөрөгддөг. Тий, даруухан байснараа ерөн сэтгэлийн зовлонгоо нэг тийм их сайхан аж төрөөд байгааг хараад л одоо саяхан хүртэл би одоо Green Group-ийнхаа одоо Saras Kitchen нэвтрүүлэгтээ би одоо манай элит gentleman Батөрглөгөө урьсан. Гэхдээ тэгэл ерөөсөө тэр ярьж байгаа, хэлж байгаа, юмд хандж байгаа хандлага гэдэг чинь бол тий. Одоо нөгөө судсаар нэг юм хөх цус гэдэг болов язгуурлаг цус урсаж яваа гэдэг шиг тийм боловсрал хүмүүжлтэй байна гэдэг бол ер нь тийм айлд төрнө гэдэг бол бас хувь тавилан байдаг юм байна. Хүндэлж шүтжил явлаа. Тэгээд энэ сайхан улсуудын бас нэг хэсэг нь байж 5 жил би бас тэдний байсны хувьд бол би их олон юм сурсан. Энэ дундаа бол энэ даруй байх тий бас ухаанлаг, оюунлаг байх бүгдийг сурсан шүү. Магадгүй олонний хүн болох яг тэр төлөвшлийн үед маш хэрэг байсан байна тий. Магадгүй өөр сараа байхч байсан ч юм бол хэн мэдэх вэ тий. За саяны бичлэгийг дэлгэж үзэгчтэйгээ хуваалцдаг нь магадгүй нөлөөлөхгүйгүй шүү. Энэ сайхан дурсамжийг хуваалцъя гэж бодсон. Гой дурсамж байна. Яг шинэ жилийн үдэш бол өстой сайхан дурсамж байна. Баярлалаа. Рок попын төлөөлөл нь бас тухайн үеийн өгчээсэн ярилцлагуудаас харууллаа. Та дуу алдчих штэ залуухан байсан байна гэдэг. Тэгээд онцолж ярьсан ярилцлагын донд аав нь хараа баярлж байгаа хаа гэсэн үг Жук ахын ярианд дуртагдсан. Ер нь та ингээд одоо өнөөдөр ижи аав минь намайг харж байгаа бах гэж итгэдэг үү? Итгэдэг. Одоо Михайлова Татьяна Накин юм бол дээрээс хараад л гэдэг шиг. Тэгээд одоо гэр мэрээ цэвэрлээд байгаа шүү дээ. Байрны мөнгө байранд дээр загтан төлж байгаа. Таничка. Цусандаа байр очиж байгаа, нохоогоо хоолж байгаа. Нохоо цэцэг мэцгээ тарьж байгаа. Гэр мэрээ цэвэрлж байгаа. Ерөөсө туслангаа орхиогүй байгаа ч гэдэг юм уу. За тэгэл за Батмахгүй ер нь амьдралд ажгүй шүү. Бид нар бас сайхан амьдарч байгаа шүү. За Батмахгүй сэтгэлийн чинь гонсойлохгүй нутагт нь очиж цайдмын хөвгөн дээр нь хайрхан ууланд нь мөргөж байгаа сүгээ дээжээ өргөж байгаа нутгийнх нь наадамд нь очдог ах дүүстэй чинь золгож байгаа ахтай хамаатан садныг хүндэлдэг хэвээрээ гэдгийг дандаа мэдрүүлдэг. Тэгжээч нэг тийм аав ээжигээ хүндэлж эдгээр тэд нар маань бурхан болсон тэнгэр тайлсан ч гэсэн тэд нар маань амьд нэг хүн чинь нэг юм Баянгол захраа дэлгүүрт гарцсан юм шиг санагдаад байдаг байхгүй. Тийм гоё байгаа юм шиг тийм. Тэгээд одоо гэртээ бүүнөрөө цуглаад хоолунд бэлдээд би энд одоо Зулсарын баяраар манай мам өстө Христ ч биш зүгээр Зулсарын баяр хийгээд тахта яад хийгээд уурдаг байсан. Тэгэнгүүт ингээл дахиад галуу ингээл шараад ингээл салаад хийгээл ингээл улаан дарс марстаа гэхлээр за тэгээд тэр Зулсарын сарын баяраар чи тэгээд яахаа хоол хийх юм уу яах юм. Тэгээд хийштэй та одоо тэгээд дуртай юм бол Христ ч биш гээ үсттэй гэхлээр. Тэгээд одоо Зулсарын баяраар хийх юм уу хийхгүй юм. Хийнэ хийгээл. Тэгээ нэг тийм хөөрхөн уламжлалтай болсон. Тэгээ нэг тийм гэр бүлсэг гэдэг уламжлалыг би одоо ч гэсэн ээж ааваасаа авч үлдсэн тэр энэ хүмүүжлээ үр хүүхдүүдэд дамжуулж манай ихч бас үр хүүхдүүдэд дамжуулж тэгээд хүүхдүүдийн хүүхдүүдэд нь те ингээд дамжуулах одоо аюул чухал юм билээ л те. Баярын хөтөлбөрийн албан ёсны түнш Coca-Cola хүслийн шинжил. Өнөөдөр ижэн ингээд олонний танил байх юм, олонний хүн байх нь одоо өсвөр насны болоод эдэр үед хүрсэн хүүхдүүдэд нь бас давхар хариуцлага байдаг болов. Тантай ер нь хуваалцсан уу? Ер нь алдартай хүний хүүхэд байх хэцүү гэдгийг бол багасаа хэлдэг байсан. Олон нийтийн газар бие зүв авч явахаас ихсүүлээл одоо сарантэйгийн хүүхэд гэж хэлэх вэ гэж дотроо нэг айцтай байдаг юм шиг юм л да. Одоо буруу явчвал сарантэйгийн хүүхэд гэж танигдана гэж одоо ялангуяа тэр эрхэм бэлэг хүүтэй хэцүү байдаг юм шиг юм аа ерэн янз нь. Тэгээд хүү маань их хичээгээл ээжээ би таны хэлсэн болгоныг хийгээд ингэж байдгийн штэ ээжээ та ойлгодог үстэйгээ заримдаа битэрч бас нэг маргалдах юу гэж л ээжийнхэн бүх хүслийг л алдадын дэлгүүр шиг бүгдийг биелүүлэх хөвтэй чи бас хүний хувьд бас одоо үзэл бодол нийцэхгүй санал зөрөлдөх асуудал гарна. Тэгэхэд л нэг бүр нэг сэтгэл нь хөдлөөд хэлжсэн байхгүй юу. Одоо зарим айлын хүүхдүүд одоо зодон юу хийгээд би бас ингээл аль болохоор тийм таны хил аманд оруулахгүй бас нэг гэрэл зөгчихгүй байх юм шиг бас хичээгээд явдгийн шүү.
хүүгээ бас тэрийг мэдэж ойлгож мэдрээрээ эрхэн хязгаарлагддаг байх нь. Тийм маш хязгаарлагддаг байх нь шүү дээ. Жохон бас гомдлох хуурай аксан тавих маах октод нь бол ялангуяа бага нь энтер тий. Тэгдэг байсан. Тэгтээ зүгээр би яг тэр үеийг давахын тулд би ерөн уран бүтээлээсээ бараг хүндэрсэн гэж хэлж болно. Тэрийг бол манай фэнүүд бол анзаараагүй. Сараа бол эзэж хураа байдгүй. Дандаа дуутай байдаг болохоор ингээл тэгтээ би ингээл бүр дууны араас яваал ингээл амар клип хийгээл тэгцүүд болоогүй. Яг вэ гэхээр ингээл нэг хизээч дуусахгүй тэр нэг урилгуу той томгүй нээлт, мэйл, презентацны ингээл юмд очиод итэл ингээл хувийн амьдралд бүх юм өнгөрөх гээд шүү дээ тий. Тэгэд нэг өдөр ерөн би энэ презентац эдрийг ерөөсө бүгдийг цуцлая. Ингээл дандаа гэртээ ирт ирээл будаатай хуурга хийгээл, лавшаагаа хийгээл, зовингаа хийгээл хүүхдүүдэд хараал хүүхдүүдтэйгээ юм ярилцаал, гэр бүлийнхэн амьдралд нь оролцоол, сургуулийн автобустай байсан тэрнийг болиулаад өөрөө эрт босч хүргэж өгдөг энэ төр тий. Тэгжээч бас нэг хүүхдүүдтэйгээ нэг ойрхон болсон. Тэгвэсэн тэр үеийг өнгөрөөцсөн байсан бол би нэг 3 том танихгүй том хүнтэй амьдардаг болох нь шүү дээ. Одоо миний баг нь манай баг чи 19-тэй том нь 28-тай гэлэрч тий. Миний одоо хамгийн нандин тэгээ дээрэс нь бид нар хамгийн бат бөх гэж боддог өөрсдөө. Энэ бол нэг жижиг асуудал. Түүнээс давсан ижигээрээ бахархал хүүхдүүдэд нь байдаг баха. Илэрхийлнэ үү? Тэгээ яг хөө тэд чинь том тоглолт моголтой урилга бол болохоор л яад юм шиг. Би нөгөө айгу одоо VIP MIP гэл нөгөө мундаг билет юу урилга ирдэг штэ тий. Тэгэхээр л айгу яста гоё ээжтэй байх хэвээр үнэхээр. Тэгтээ яг хөө бас ерөн бол нэг хүний дор дагаар ордог нэг тийм эрхчлөөтэй independent гэдэг тусгаар тогтносон ээжтэй байх нь тэднэрт өөрсөнд нь бас айгу сонирхолтой өөр хувилбар болов гэж би бодоод байдаг шин. Манай гэрт хаалгаа хаах ирэх байхгүй гэдэг. Тэр соёл хэвээрээ юу? Яг хоо манай гэрт ганцхан эрхэм бэлэг хүл хаалгаа хаадаг. Бусд нь бол нэг хаалгаа хаагаад байдаг. Тэгээ ерөн энэ тус нь өрөө гаргаж ирээл ингээл өгөөд ахлаар хүүхдүүд чи өрөөндөө улам л ингээл дотгошоо ороод идэв юм шиг санагдсан. Нэг дамждаг өрөө ер нь нийтийн эзэмшлийн өрөө мөрөнд амьдралаад ийлэх зүгээр юм шиг л. Тэгээ энэ уламжлалыг ер нь бид нар ерөн хизээч орхихгүй байх гэж бодно. Тэгээ шинэ жил бол бидний хувьд бол миний хувьд маш том баяр байдаг. Хэдийгээр завгүй байдаг ч гэсэн. За сайн нэвтрүүлэг маань танд бас бэлэг бэлдсэн. Шинэ жилийн бэлэг хүлээн авахд бэлнэ үү? Бэлэн. За би таны бэлгийг сүлд модны урдаас чирнаа. Яадаг бэлэг юм бол та. За мэдээж нэвтрүүлэг дээр үзэгчдийнхаа нүдэн дээр үдж байгаа учраас бас үзэгчд маань юу байгаа бол гэж бодож байна. Таныг задлаасаа гэж хүсэж байна. Best wishes гэсэн мэн тий. За. Ямар хөөрхөн юм бэ энэ ч одоо. Хар цагаан хуурмэ гэдэг дуу байдаг шүү дээ одоо. Юуны энэ чинь их шиглэн тайрцаг юм биш үү тий. My god. Энэ ч бүр сөхөгддөг юм шүү дээ. Oh my god. Шинэ жилийн бэлэг болгож сонголтын дээр бас их бодлоо л доо. Тэгээд танд бол зөндөөл микрофон байгаа бах, зөндөөл нот байгаа бах тийм үү? Ямар гоё юм бэ? Миний гэрэг чимхэндээ. За таны баярлалаа. 18 жилийн өмнө сайн нэвтрүүлгээс танд олгосон шинэ жилийн дууны Хатан хааны тэтэм одоо ч бас шилэн хоргонд тань хүндтэй байр эзэлдэг гэсэн. Тэгээд түүний мань хажууд энэ их шиглэн тайрцаг. Одоо хөгжим одоо бас хүндтэй байр суурь эзэлнэ гэдэгт ямар гоё юм бэ? Баярлалаа та нартаа. Энэ бол намайг бүр ингээд бүр хөглчлөө. Онгод оруулаад хөглчлөө. Баярлалаа. Ийм гоё одоо төгөлдөр хуур ингээ роял үнэхэр гоё байна. Хар цагаан хуур те. Энэ их шиглэн тайрцаг нь гайхалтай байна. Тэгээд хөгжмийн зохиолч нараа бодож байна. Пүрд оржгой, балхчөө, долгон гэл те. Их хоёр ах гэл айгүй олон хөгжмийн зохиолчтой бодож байна. Баярлалаа та нартай. Ямар сайхан юм бэ бүр.
хайр юм аа. Баярлалаа. Йоо. Намайг бүр өстө уураачлаа. Бүр ойлгох шатлаа. Мэдээж олонний танил байна гэдг нь ард түмэн нь хайрлаад байгаа юм шиг хэрнээ хайр найргүй ханддаг л да олонний танилуудтай. Одоо таны хувьд бол одоо баг байж чадтлаа тэмцдэг байсан бах, бичүүлдэг байсан бах. Ер нь олон нийт муу юм чинь ингээд өнгөрчдөг штэ. Муу юм чинь тэгэл муу үетэйгээ цаг хугацаатайгаа л өнгөрдөг. Мартаж чадвал тэр чинь ингээл мартагдана, арчигдана гэсэн үг. Ерөн хүний тарих, оюун санаа бол ер нь тааруухан мэдээллийг өөрөө автоматар арчдаг гэж байгаа хүний тарихнаас. Санаалзуулдаггүй. Тэгээ хүн юу сандаг вэ гэхээр хамгийн гоё юмыг сандаг. Яагав нэг амар үлсөө явжсэн чинь нэх гоё ах их чи хоёр таарад тэгэл дуу муугаа харсан дуу өмнө сольж өгөөл та нар аюу гоё бууз идээд мэдээд хүн нэг ярьдаг штэ тий. Эсвэл нэх гоё байжсэн чинь ингээл айгүй ингээл ажлын минь бүтээж өгсөн ч гэдэг юм уу хүүтэн дараад байжсэн нэг ах өргөж өгөөд нэг ихч өргөж өгөөж гэдэг юм уу нэг тийм дандаа юм хүн дандаа сайхан бодлоор л оюун санаа нь тэжээгдэж идэг. Тэгэхээс муу бодлоор ерөөсөө эзэж тэжээгддэг. Тэхийн тулд ерөөсөө траумагаас нь чөлөөлж бүх юм нэг мартуулдаг юм бэл. Тарих. Тэгэхээр юу хэлж ийнэ гэхээр ерөн forgiveness гэж ярьдаг юм. Уучлал гэдэг бол хамгийн том тэмцлийн хэлбэр байхгүй. Би бол маш үн цэнтэй том сургамжууд гэж бодож байгаа шүү дээ. Тохиолдсон таагүй асуудлууд ээ. Энэ сургамжуудыг дахин давтахгүй тул би ийм том алдаа гаргаж, ийм том одоо асуудалд орж бид нар одоо өнгөрөөсөн байна гэж бодох юм шүү дээ. Дээрэс нь одоо хүн л юм да. Одоо жишээлбэл одоо нэг бидний 25 оны хавар илүү те нэг баахан хил ам Европоор аялын тоглолтоор явхад нэг Австрид байгаа нэг хөөрхөн жоохон охин. Гэхдээ би ерөөсөө тэр охинд гомдоогүй. Уурлаач шүү дээ. Сонь нууз. Яг тэгвэл тэр охин чинь зүгээр л нэг тийм том хүмүүсийн тоглоом гэх юм болцсон. Хүн мэдхгүйгээсээ болж айгүй их юм алдаа хийдэг учраас бол би ер нь ямарваа нэгэн тохиолдсон юмыг би дандаа уучлах нь зөв үйл гэж би боддог. Яг үдэ хүн болгонд ийм завшаан олдоод ийм сайн дардан сайхан амьдраад ингээд сайхан явахгүй шүү дээ. Хүн болгонд дандаа хүн болгоны хайрыг татаал ингээл бүх гоё хийтүүгийн дуулаад явахгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр би нэгэнт энэ их хайрыг авчихсан хүн байж ич би бас нэг ингээл жижиг хөөрхөн юм уу ядарсан энэ тэмцсэн сэтгэл санаагаар гунцсан сэтгэлийн травматай болцсон ч юм уу нэг юм сэтгэл гундуу аюун юмд амархан эмоциональны гомддог хүмүүстэй ингээд хувийн тооцоо хийгээ яваад иж болохгүй. Би бүр ерөнхийд нь л одоо хууль зүйн эрх зүйн хувьд би ингэж л одоо хариулт өгөхөөс биш би хувийн хувьд ингэж тэмцэж бэмцэх нь бол ёс зүйгүй гэж би үздэг байхгүй. Тэгээ ярьж байгаа яриандаа хүртэл би протоколтой ярьдаг учраас миний яриаг бол одоо нэг тийм муухай хавж өв шиг тата гэж бичих тийм бүр нөхцөлж байхгүй. Би бүр наснаасаа илүү ярьслаг өгч хүнд одоо юу ярьсан юу яриаггүй амар сайн мэддэг. Тийм учраас нэг юм тэгээд нэг уучлал хөрхий дээ тэгэл одоо хүн болгонд ийм заяач завшаа олдох биш. Тэгээд юм би илүү надад энэ хүнийг уучлах надад боломж байгаа бол би төрүүлээд энэ хүнийг уучлаад зөвхөн орхий. Тэгээд тиймдээ ингээ зуурал тагаал авчраал гаргаад дэлгээд лагаад сэргээгээд амаргүй байгаа байхгүй. Тэгээд яг хувьдаа бүр ингээ personally гомдож ийн өгөхлөр бас гомддгүй маа. Цаг хугацаа биш үү те. Энэ гомдол энэ юм чи бүгдийг арчилчдаг. Мөн адилхан хүнд их тусалж одоо ач тус хүнд амар их ачлалтай хандаж тусалж мосныг ч гэсэн тэр хүн үнэлж чаддгүй хүн бол бас мартаал авчдаг. Мартдаггүй ч гэсэн үнэн ч гэсэн мартагнадаг байхгүй. Цаг хугацаа бүгдийг мартуулдаг. Сайныг ч мартуулна, мууг ч мартуулна. Тийм учраас тэрийг мэддэг учраас мартуулахгүй тулд энэ тийм бэлэг тийм тэмдэгтэй одоо нэг тийм дурсамжтай бэлэг үлдээх юм өөрийнхөө талаар те. Манай Казахстанд байдаг найз бүсгүй Германд байдаг найз хоёр бүсгүй надад дандаа альчуур нүүр гарын альчуур бэлгэлдэг байхгүй бааны альчуур энэ төр. Тэгээ миний нэр мэрийг ингээ бичиж тавьчихдаг. Тэр ямар айхтар болсоо те. Ингээд би ингээд арчих болгондоо өөрийгөө сануулна. Тикам ингээл ингээ бодох нь байна шүү дээ те.
тэрэн шиг би бол тэгж боддог байхгүй. За цараад хэзээ нэгэн цаг дараа нь мартах л бахал уран бүтээлч гэл ингээд мартагдаал дээр үед байсан дууч мууч. Дуу мэн л мартагдахгүй. Яг энэ одоо нөгөө юм одоо Ave Maria шиг ч юм уу одоо энэ Silence гэл гой дуунууд байна. Тийм дээр үе ам дамжсан дуу шиг миний дуунууд үлдвэл одоо тэгэл одоо гол ер нь дуучин байсан энэ үедээ нэг үзэгдэл байсан юм байна да гэж түүхэнд үлдэх нь чухал юм болов уу гэж боддог. Тийм ч учраас ингээд ээж аав юм ингээл яхад чи Танягийн Батмөнхийн хүү юм уу хүүхд юм уу гээ яах вэ гэл нэг тийм би л одоо онцгүй шүү дээ. Тэгвэл ээж аав ч гомн сайн усуд байсан шүү нэрээ. Аав ч нэг юм ээж ч гон манай багш гэл одоо Таня багш гэл ингээл ой ямар сайхан яаж ингэж амьдрахлаараа ингэж те өөрийнхөө дараа ингээд ийм сайхан сүүн зам үлдээгээд үр хүүхэд нь тийм гоё дардан сайхан сүүн замаар нь алхаж явдаг юм битэ гэж чи аавда өвөг дээдстэй мөргөж идэг юм аа. Та өнөөдөр ямар дуутай ирв нэвтрүүлэгт маань? Би Шуберт гэдэг одоо хөгжмийн зохиолчийн Ave Maria гэдэг одоо зохиолыг одоо дуулъя гэж бодсон. Яагаад вэ гэхээр би 25 настайдаа Бахын Ave Maria бол ер нь хоёр хувилбартай байдаг. Нэг нь бол Бах, нөгөөх нь болохоор Шуберт байхгүй. Тэгээ би Бахын одоо Ave Maria-г нэмтгийн үн тоглолтынхаа өмнө дуулж ирсэн. 95 онд гэдэг чи одоо тэгэл бараг л 30 жилийн өмнө те дуулж исэн юм байна. Тэгээ одоо энэ дууг ер нь дуулах юмсан нэг дуулаад нэг амлуулчих юмсан гэж бодоод байсан. Тэгэл тэр болгоно оркестр бичлэг мэтлэг нь олдохгүй энэ төр гэдэг. Сошиалаар одоо ютубер зөндөө зугааллаа. Тэгээ сонссон алдар Celine Dion, Beyoncé, Michael Bublé гэдэг бүгдийг сонслоо. Тэгэл ерөөсөө Michael Bublé-ийн ерөн хувилбар нь миний танаа листэнд их таарж байна. Тэгээ аль биесний инструментал байдаг юм байна. Тэрийг аваад л одоо дуулъя гэж бодлоо. Энэ дуу бол ерөн дээр үед бол анх бол зохиогдохдоо миний ойлгосноор бол ерөн нуурын одоо лейк, нуурын одоо савдгуудыг одоо зөөлрүүлсэн одоо ингээд залбирсан ч юм уу. Тэгээ сүүлдээ латин хэл рүү орчуулад католик шашныхан өөрсдийнхөө залбирал мөргөлдөө ашиглаж сургаад тэгээд латин хэлээр нь ер нь их дуулахад их айтайхан юм шиг санагдсан. Яагаад би дуулахар болсон юм бэ гэхээр Монгол улс маань ингээ хараад байхад бол бас нэг тийм бүх юм нь манайхан ч одоо эзэн Чингисийн хөгт толбот монголчууд өвөг дээдсийнхаа буйнд одоо бид нар одоо сайхан амьдарч ийн гэдэг боловч бид нар одоо хин нэгэнд найдаж амьдардаг цаг одоо өнгөрсөн болов гэж бодож байна. Хойд ах урд хөрштэй найдах биш те. Өөрсдийнхөө сонирм сэрэмж, өөрсдийнхөө хянуур нямбай цэгцтэй байдалтай л найдах хэрэгтэй болов гэж бодож байна. Тэгээ монголчууд бид бүхэн тэртээ тэргүй хоорондоо тохиролцоо сайхан амьдраад болох юмн дотроо ингээд маргаантай төрн чучруулахгүй, доодчулн чучруулахгүй, бензин тосоож оруулж ирж чадахгүй гэдэг иймэрхүү байдалтай байгаа байдлыг хараад миний үнэхээр зүрх шимширч байлаа. Тэгээд би юу гэж бодсон бэ гэхээр одоо Гиги Мария, одоо тэр Jesus дэлхийн бүхэл одоо Аллах, Будда бүх шашны одоо бурхтуудад залбирч Монгол орон байтугай дэлхийн орон дайнаар одоо дайн дажингүй инх тунх амьдарч эдийн засгийн хямрал нь багасж те бүх хүмүүс одоо болцооныхаа хэрээр инх тунх амьдраасай л гэж хүсэж Ave Maria-г эрхэм үзэгчид монголчуудтай үзэгчдтэй зориулж байгаа маа. За. Энэ сайхан дууг сонсоод ярилцлага үргэлжлүүлье аялаа. За баярлалаа.
Баярын хөтөлбөрийн албан ёсны түнш Coca-Cola хүслийн шинжил. Дэмжигч 7 хоногийн гайхалтай өөрчлөлт F7D. Солонгосын алдарт гоо сайхны брэнд. Өдөр тутмын арьс арчилгааны ухаалаг шийдэл F7D Fabulous 7 Days. Бүгд найрамдах солонгос улсын гоо сайхны бүхэл стандарт шаардлагыг хангасан өдөр бүр хэрэглэхэд тохирсон арьс арчилгааны брэнд. Арьсыг зөөлөн цэвэрлэж, чийгшүүлж, тайвшруулан, гэрэлтүүлэх үйлдэлийг нэг дор хослуулсан Daily Care болон арчилгааны бүтээгдэхүүн. Propolis, витамин ургамлын ханд, гиалуроны хүчил зэрэг арьсанд ээлтэй тэнцвэртэй найрлагатай. Өдөр тутмын энгийн арчилгаагаар дамжуулан 7 хоногт арьсанд мэдэгдэхүй зөөрчлөлтийг бий болгох шийдэл. Ажил амьдралын хурдтай хэмнэлт тохирсон хэрэглэхэд хялбар авсаархан савлгаа дизайн. F7D 7 хоногийн гайхалтай өөрчлөлт. Гайхалтай, сайн нэвтрүүлэгт маань зориулж, үзэгчд маань зориулсан үнэхээр гайхалтай сонголт байлаа. Баярлалаа. Ер улсын нэг тийм гой мэдрэмж авч байна. Тайвширж байгаа юм шиг, нэг ёстой таны хэлснээр уучлалмар юм шиг санагдлаа. За 2025 оны отгон дугаар сайн нэвтрүүлгийн маань урилгыг хүндэтгэн хүлээн авч цаг зав гаргасан танд баярлалаа. За ирж байгаа 26 он бол танд ер нь зав байхгүй хаа. Тийм баг. За тэгээ сайн нэвтрүүлгийн маань ивент итгэж хамтран ажиллаж байгаа F7D брендийн хамт олон танд шинэ жилийн гарын бэлгийг илгээсэн байна. Вау, баярлалаа. F7D. F7D юм байна. Вау. Солонгосын алдартай гоо сайхан. За энэ ч дээрс бас гоо сайхан юм байна. За одоо гоё болоод ээж те. За баярлалаа танда. Ер нь ийм гоо сайхны зүйл дуртай. Тэгээд дээрэс нь манай сайнаатай хамтарч ийм сайхан гоо сайхны бүтээгдэхүүн зочинд нь бэлгэлж байгаад явдал баярлалаа. За нэвтрүүлгээ өндөрлөөж таныг бас сайхан үзэгчтэй болон шинэ жилийн минь ерөөлөг хэлээсэй гэж хүсэж байна. За ингээд сайн одоо ток шоу одоо нэвтрүүлэгт 4 дахь удаага гэсэн юм. Одоо оролцож байна. Тэгээд энэ сайхан ухаалаг бөгөөд үзэсгэлэнтэй, мэдрэмжтэй, хүнлэг бүсгүйтэй одоо 4 дахь удаага ярилцлаа. 4 дахь удаагийн ярилцлага нь маш их таалагдлаа. Тэгээ энэ сайхан нэвтрүүлэгт үргэлж UBS телевизээр сайн ток шоуг үздэг эрхэм үзэгчтэйгээ ирж буй одоо хэдхэн одоо хоногийн дараа одоо шинэ он гарах гэж байгаа энэ цагт ор эрүүл энхийг хамгийн түрүүнд эрүүл энхийг маш их хайр, инэрлийг, аз жаргалыг хүсэн өрөмөр байна. Тэгээ шинэ он бид бүгдийн амьдралд хүсэн үлээсэн бүх итгэл найдварыг өгөөсэй гэж хүсэж байна. Гэхдээ хоосон мөрөөдөх биш. Мөрөөдлийг өөрийн биеэр гүйцэтгүүлэх хэрэгтэй болов гэж бодож байна. Тэгээд ирж буй шинэ жилийн баярын мэндийг дэвшүүлье. За баярлалаа. Тэгээд энэ бүх ерөөл танд бас эргээд бороо мэд тасгараасай. Тэгээд гэр бүлд над жаргал төсөө эрүүл энхийг хүсье. Гоё мэдээтэй 26 онд эргээд уулзъя. Баярлалаа. За үзэгч та бүхэндээ сайн нэвтрүүлгийнхаа шинэ жилийн баяр зориулсан тусгай дугаарыг хүргэлээ. Өнөөдөр нэвтрүүлгийн маань зочин Монгол Улсын гайвал жүжигчин
100-ны мандал эстрадын дуучин. За миний хэлэх дуртай тодтол шинэ жилийн дууны хатан хаан Хатагтай Батмөнхийн Саран туяа байлаа. UBS телевизийн шинэ жилийн баярын хөтөлбөрийн албан ёсны түншээр хүслийн шинэ жил урайтай MCS Coca-Cola хамтран ажиллаа. Та бүхэндээ баярлалаа. За мөн нэвтрүүлгийн маань ивент тэтгэгчээр Солонгосын гоо сайхны алдарт брэнд F7D брэнд хамтран ажиллаа. Үзэгч та бүхэн сайхан баярлалаарай. 2026 онд шинэ дугаараар уулзцгаая. Баярлалаа үзэгчтэй. За баярлалаа сарагчтай. Баярлалаа.